Хэд хэдэн зүйлийг асууя. Энэ хог хаягдлыг тээвэрлж байгаа автомашин байгаа. 20 гаруй түүхийн 421 автомашин. Тэгээд хувийнхаа компанитай нийлэх юм бол 1000 гаруй автомашин байна. Энэ машинууд хогийн цэг рүү ороод хогоо буулгаа буцахта дугуйндаа хог нагаа гардаг. Тэгээ энэ маань агаар дэгдээд энэ агаар дуслын замаар үүсдэг өвчин, амьсгалын замын өвчин, хор тавдар, агаарын бохирдлыг бий болох юм нөхцөл бүрддэг. Тэгэхээр энэ дээр 17-ийн 4-ийн 11 дээр энэ одоо биш энэ 17-ийн 4-ийн 10 дээр байна. Хог хаягдлыг тээвэрлсэн автомашины дугуйг заавал ариутгах нь гэсэн заалт энэ дээр оруулж болох уу? Нэг дэх асуулт. Хоёр дахь нь энэ уул уурхайн боловсруулах албарлалтын үйл ажиллагаанаас үүссэн хог хаягдлуудыг яаж боловсруулж байгаа вэ? Яаж энийг одоо устгаж байгаа вэ? Жишээлбэл 140 сая кг химийн бодис хилэр орж ирсэн байна. 2.3 сая гаруй шин хуучин дугууны хаягдал байна. 50 орчим мянган тонн бүх төрлийн тус тослогооны материал байна. Энэ ихэнх нь уул уурхайд хэрэглэгдэж байгаа. Энийг хааш нь булшилж байна. Энэ хог хайч юу? Энийн талаар мэдээлэл судалгаа байна уу? Энийг яаж устгаж байна? Тэгвэл тэр нүхэндээ хийгээд дээр нь шоргоор дараад одоо ногооны үр засчдаг гэдэг ийм яриа хөөрөж хүртэл явах юм аа. Тэгэхээр энийг нэг ямархуу байдлаар зохицуулж байна. Энийг уул уурхайн нөхөн сэргээлтийн төлөвлөгөөнд хамтруулаад баталж болох уу? Яг хуулийн дээр ингэж оруулж болох уу гэж асууж байна. Гурав дахь асуулт. Энэ хог хаягдлыг импортлох гэдэг юм юу яриад байна? Монгол улсад хог хаягдлыг импортлох гэж ямар асуудал яриад байна? 7.15 дээр байна. Монгол улсад импортлогийг хязгаарлсан болон хоригдсон зарим хог хаягдлын жагсаалтыг батлах нэг нь гайлын болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөгдөх хог хаягдлыг англи нь боловсруулан тоног төхөөрөмж материал сэлбэгийн жагсаалтыг батлах нэг нь бид нар хог хаягдлыг импортлох тухай асуудал байхгүй шүү. Энийг хасах хэрэгтэй гэж би бодож байна. Энийг яагаад оруулсан? Энэ нөгөө сүулдэ явж байгаа нэг цөмийн хог хаягдал Монгол улсад импортлох асуудал болчих юм биш үстэй гэдэг хардлагыг бас ардаа дагуулж байгаа гэдгийг хэлмээр байна. Дараагийн нэг асуудал энэ барилгын болон автоцмын хог хаягдлыг дахин боловсруулах талбайтай байх хэрэгтэй асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ дахин боловсруулах талбайтай байх асуудлыг ууланд санд оруулж исэн энэ байж болох уу? Тэгэхгүй бол ахуй хог хаягдлаа нийлэхээр энийг англин ялгаж болохгүй байгаа. За энэ ил задгаа хаягдж байгаа мал амьтны гаралтай ийм сэг зэмийг устгах асуудлыг тусгай зууханд шатаах хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө халдварт гоцалбарт өвдсөндөө амьтны хөрсөнд булчаар тэр нь 50-100 жил байдаг. Тэгэхээр энийг устгах асуудал дээр ямархуу зүйл залт тусгагдсан бай гэж асуумаар байна. За дараагийн нэг асуудал нь импортын болон үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний сав баглаа бодол байна. Монгол улсад одоо 200 сая лонго импорт орж ирж байна шүү дээ. 200 сая шүү. Тэгэхээр энэ орж ирж байгаа энэ лонго сав шилийг бид нар буцааж худалдаж авах, дахин боловсруулах, ашиглах энэ асуудал дээр ямар анхаарал тавьж байна? Одоо бол яг энэ улаан чулуут болоод энэ морингийн даваа энэ нарангийн энэ цэгүүдэд бол шил авж байгаа юм. Тэгвэл тэр нь 10 төгрөг байгаа байхгүй юу? Бүхэл бүтэн портер шил авахд нэг 30 сая төгрөг нийл асуудал гарч байгаа. Тэгэхээр энийг эргүүлж үйлдвэрлэгчдэнд өгөх тэн дээр татвар тавих асуудлыг яаж зохион байгуулж гинэ? Энийг нэг хариулж өгөөч. Мөн энэ биомас болон сэргээдэг эрчим хүчийг гаргаж ашиглаж байгаа тал дээр ямархуу татаас олох вэ? Энийг нэг хариулж өгөөч. Ийм хэдэн асуултанд хариулт авъя. За би зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн энэ инколдын урилгаар Монголын иргэний агарын тээвэр хувьцаат компани албан хаагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхны хүсээрээ. За 2 дугаар эндрийг өгье. 60 сайхан доктор хариулна. За юу хог хаягдлыг тээвэрлсэн машиныг ариутгах боломжтой юу гэж асуулаа. За энд болохоор хог хаягдлыг тээвэрлэх үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгж нь бол заавал машина цэвэрлдэг юм байгууламжтай байх ёстой гэсэн шаардлага тавьсан. За мөн одоо байгаль орчны яамнаас хог хаягдлын төвлөрсөн байгууламжид тавигдах шаардлагыг бол бас баталж гарах ёстой байгаа. Энэ шаардлагын нэг үзүүлэлт болоод мэдээж энэ хог хаягдлын төвлөрсөн цэгд одоо гарч байгаа машиныг одоо ариутгаад гарах боломж бол бүртнэ энэ зохицуултаар бий болно. За уул уурхайн хог хаягдал бол одоогор бол ер нь байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээний төвшөнд бол
одоо зохицуулагдаад явж байгаа. Тэгэхээр энэ шинэ хуулиар уул уурхайн асуудлыг хэрэгсэн төрийн захааны төв байгуулгад бол энэ уул уурхайн олборлолт боловсруулалтаас гарч байгаа хог хаягдлаа зохицуулах ийм үүргийг оногдуулж байгаа. Тийм учраас энэ тусгай журам гараад энэ зохицуултаар явагдана. За хог хаягдлыг импортлохыг хориглох гэдэг бол гэж байгаа нь юу гэсэн үг вэ гэхээр манад янз бүрийн байдлаар тусламж эн чухмаар ялангуяа одоо компьютерч гэдэг юм уу имлгийн тоногт хөрөмжч гэдэг юм уу тухайн орондоо одоо яг хог хаягдл болох тийм ээ аюултай хог хаягдл болохын өмнө одоо их хэмжээгээр одоо мөнгө төлж устгуулахгүй тулд одоо ийм хөгжиж байгаа орнууд руу импортлж бэлгэлэх журмаар оруулж ирдэг. Тэгэхээр бид нар энэ дээр бол бас зохицуулт хийхгүй бол болохгүй маа гэж үзэж энэ засгийн газраас импортлох одоо хориглох хог хаягдлын жагсаалтыг баталгаар ийм зохицуултыг хийсэн байгаа. За барилгын хог хаягдл автомын хог хаягдлтай холбоотой юм энийг дахин боловсруулах цоглуулах талбай гарах гэж асуусан. За энэ асуултанд болохоор барилгын болон одоо автомын хог хаягдлтай холбоотой үйл ажиллагааг бол бас энэ асуудлыг нь хариуцсан төрийн захааны төв байгууллагаас гаргасан журмаар зохицуулахаар за мөн одоо энэ устгах одоо дахин ер нь бол хог хаягдлыг аль болох эцсийн цэгт одоо хогийн цэг дээр авчихсныхаа дараа одоо нөгөө ангилж алгадаг эсвэл дард булшилдаг биш энэ хог хаягдлын хуулийн гол концепц бол ер нь бол дандаа нөгөө их ус үр дээр нь ангилж алгах эсвэл бол шууд ангилж ялгадаг одоо тэр хог хаягдлыг хүлээж авч ангилж ялгаж боловсруулдаг ийм цэгүүдийг бий болгоход зорж байгаа. Тэгэхээр энэ зохицуултаар яваад болох байхаа гэж бодож байна. За малын сэг зэм бол юу аюултай хог хаягдлын одоо журмаар зохицуулагдаад ингээд явна. За лонх сав шилний хувьд болохоор нөгөө импортлогч олон үйлдвэрлэгч нь одоо бүтээгдэхүүнээс үүссэн хог хаягдлаа хариуцах ийм зохицуултыг бол хийж байгаа. Тэгэхээр бол одоо архины лонхоо бол тухайн үйлдвэрлэл нь буцааж авдаг тодорхой хэмжээгээр худалдаа одоо үнээр худалдаж авч буцааж авдаг ийм одоо хариуцлагыг хүлээхээр болж байгаа. Тэгэхээр бол суманд ч гэсэн хотод ч гэсэн ийм боломжууд бүрднэ гэж үзэж байна. За гүшүүд асуулт асууж хариулт авч нэмэх юм уу? За нямдуу бодрог 2 дугаар энэ дэр 2 дугаар энэ дэр микрофоноо дахиад өгөөрэй. За баярлалаа. Ажлын хэсгийн гүшүүд нямдаваа. Төрөө бас хариулт асуулт гарч ирсэн тэр цаас авах явдал яга зогсож байна вэ гэж. Энэ яг бодиттой байдал манайхны энэ гаргаж байгаа хогнууд маань дандаа гадшаа гарч байгаа учраас гадаадаас гадаа зах зээлээс ихээхэн хамааралтай тэр нөхдүүд маань нэг хэсэг авахгүй зогссон тохиолдолд гаргаж байгаа цаг хугацаа нь хойшлох юм уу үнэ нь хямдрах юм уу ийм одоо байдлаар бол нилээд хамааралтай байгаа. Тэгэхээр таны асуусан тэр цаас нэг хэсэг зогссон явдал бол үүнтэй холбоотой бодит одоо шалтгаан нь ийм байдалтай байгаа юм аа. Тийм учраас одоо бол Монгол улсад цаасны үйлдвэр байгуулагдаж эхлээд тэгээ ихтэй энэ дээр бол одоо барьж байгаа нэг гол бодлого эрх зүйн орчныг бүрдүүлж байгаа нөхцөл маань бол заавал хогийн цэгээр дамжихгүйгээр шууд одоо хог бий болж байгаа их ус үрээс авдаг ийм нөхцөлийг бүрдүүлэх энэ чиглэл рүү явна гэж ингэж үзэж байгаа. За түрүүн дугуйтай холбоотой асуудал бас гарсан. Энэ дугуй бол одоо ялангуяа манай үйлдвэрлэл эрхэлж байгаа уул уурхайн компаниудад нэлээ сүүлийн жилүүдэд нэлээд хоригдлогдож байгаа нэг одоо хог нь энэ болоод байна. Жишээлхэн бол оюу толгой үйлдвэр дээр ихэд нэг ширхэг дугуй 5 тонны жинтэй. Тэгээд тэрнийг бол хаа нэгэн газар руу зөөвөрлөж одоо үйлдвэрлэх дахин боловсруулах ийм болон нөхцлөөр бол нэлээд хязгаарлагдсан байгаа учраас одоохондоо бол их ус үр дээрээ хадгалагдаж байгаа ийм л нөхцөлтэй байгаа. Цаашдаа бол бид нэр бохирдуулагч нь хариуцах энэ одоо гол үндсэн хуулийнхаа зарчмын дагуу эдгээрийг бол дахин боловсруулах буюу эсвэл одоо гадагш нь экспортлох асуудлыг үйлдвэрлэгч нь өөрснөө хариуцдаг байх ийм одоо байдал руу шилжүүлж байгаа маа. Гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.